Сайн байна уу? Цэрэн Чимэд гэдэг хүн мөн үү? За, танд төрсөн өдрийн ая дууны мэндчилгээ, хайртай охин Цэрэн хандаас ээждээ хайртай шүү. Төрсөн өдрийн мэнд хүргье гэд хүргүүлж байгаамаа. Ээж гэдэг үгний цаана энэ хорвоогийн бүхий л зүйл байдаг юм шиг. Энэ хорвоогийн бүх ээжийн тухай дуу, шүлэг зөвхөн танд нь зориулагдсан шиг. Өрөө гэх сэтгэл тань орчлон хорвоогоор нь эргүүлж чадах ид шид юм шиг. Биднийгээ гэсэн сүсэглэл тань энэ хорвоогийн хамгийн хүчтэй таримж юм шиг. Ээжээ, та минь өөр хүүхэд биднийхээ амьд бурхан, амьд шүтээн минь юм шүү. Та минь урт наслаж удаан жаргаж, үр хүүхэд биднийхээ олон жил баярлуулж, зааж, зөвлөж яваарай. Тандаа төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүргье гэд төрсөн өдрийн мэнд хүргэе ээжээ уран бүтээлээр ая дууны мэндчилгээ ишгэлүүлж байгаамаа. Амгаас хайртай ээждээ төрсөн өдрийн гал халуун баярын мэндчилгээ ишгэлүүлж байна. Ээж минь ерөөл хайрлахад энэхэн бие минь урамшиж, эргэн тойрондоо гэрэл цацруулдаг. Ээж минь магтаа шагналахад энэ дэлхий жавхаачиж, энэтэрсэн сэтгэл нь бүтэн болдог оо. Ээждээ хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Урт наслаж удаан жаргаарай гэд мэндчилж байгаамаа. Хамгаас хайртай охин хайртай ээждээ хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэд ая дууны мэндчилгээ маань үргэлжлэж байна. Та энэ сайхан баярт өдрөөр ямар дуу сонсомоор байна? Өнөөдрийг юу хийж өнгөрүүлж байна? Тэгээ нөгөө юу гэдэг юм аа нөгөө Усны Монгол гээд нэг дуу.. Ээж аавдаа энэ сайхан өдрийнхөө мэндийг хуваалцаж байна. Гүр хүүхдүүддээ хайртай шүү. Миний хүүхдүүд аз жаргалтай сайн сайхан амьдраарай гэж ерөөе. За, маш их баярлалаа. Ингээд хамтдаа таныхаа хүсэлтээр насны намар хэмээх уран бүтээлийг сонсъё. Ээж минь сайн цацал өргөхөд эрт мэс мохож эдэр чулуу бутардаг. Ижим эзэм уншихад илүү бүхэн устж итгэлтэй бүхэн амилдаг. Ээжийнхаа үнсэлтэнд нялхарч энгэрийнх нь үнэр тайтгардаг. Ээжийнхаа бүүвэйн дуунд уярч эгэлгүй бурхан сургаалдана. Үр хүүхэд бидэнд томоождог оо. Өнөөдөр та минь хайртай гэр бүлийнхаа гэрэлгээгээ аз жаргал, баяр баясгалан болж мэндэлсэн баярт өдөр нь юм аа. Хайртай шүү ээжээ. Төрсөн өдрийн мэнд хүргье. Минь өнгөрөх тусмаа Үгүйлэн санах юм. Хамгаас хайртай ээждээ ээж гэдэг үгийн цаана энэ хороогийн бүх зүйл байдаг юм шиг. Энэ хороогийн бүх ээжийн тухай дуу шүлэг зөвхөн танд минь зориулагдсан шиг. Өөрийн сэтгэл тань орчлон орвонгоор нь эргүүлж чадах ид шид юм шиг. Биднийхийг эсгэлсэн сүсэглэл тань энэ хороогийн хамгийн хүчтэй тарин юм аа. Хайртай шүү ээжээ. За, насны намар хэмээх уран бүтээлийг төрсөн өдрийнхаа эзэний хүсэлтээр сонслоо. Ээжээ та минь үр хүүхэд биднийхээ амьд бурхан амьд шүтээн минь юм шүү. Та минь урт наслаж удаан жаргалж үр хүүхэд биднийгээ олон жил баярлуулж зааж зөвлөж яваарай. Хайртай шүү гээд хайртай охин Цэрэн хандаас нь ая дууны мэндчилгээ эхлүүлээ. Хайртай охиндоо юу гэж хэлмээр байна? Ая дууны мэндчилгээ нь таалагдав уу танд? Таалагдлаа. Маш их таалагдлаа. Баярлалаа. Миний охин ажлаа сайн ажилдаа үр бүтээлтэй ажиллаж эрүүл энх байгаарай гэж хүсье юу. Танд мэндчилгээ зориулна гэж бодоогүй байсан уу? Гэнэтийн байв уу? Тэглээ. За та урт наслаж удаан жаргаарай. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Охиныхоо бас ийм сайхан өсгөж хүмүүжилсэн танд бас баяр хүргье. За, баярлалаа. Миний охины мэндчилгээг дамжуулж өгсөн та нарт ч гэсэн баярлалаа. За, маш их баярлалаа. Сайхан баярлаарай та. Мэндчилгээ үзээрэй. За, баяртай. За, баярлалаа, баяртай..